Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За, намайг Дуган Заяа гэдэг, би Сожин Кибер Boarding сургуулийн хими биологийн багшаа. Байгаль их дэлхийдээ хайртай, байгаль дэлхийгээ хайрлахыг хүсэж зорж тэмүүлсэн хүмүүсийг нэгтгэсэн эко клубын үйл ажиллагааг явуулдаг байгаа. За, энэ клуб маань 22 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За, энэ клуб маань ажиллаж явах хугацаанд экскурс аялал болон за сургууль дээрээ байнга зөв дагалдал хичээлтэй сурагч аяныг өрнүүлж, ногоон байгууламжаа хайрлын, ногоон байгууламжаа хамгаалах үүднээс цомжин төгөлөх төслийг амжилттай хэрэгжүүлж, сургууль дээрээ ногоон байгууламжийг бий болгох үүднээс анги бүрийг цэцэгжүүлэх. За, дээрээс нь ийм хөөрхөн эко буланг бий болгосон байгаа. За, ирээдүйд манайх цомжин төгөлөх төслийнхөө хүрээнд ногоон байгууламжаа сайжруулах, ногоон байгууламжаа хамгаалах үйл ажиллагаануудыг явуулнаа. Мөн хавар болж байгаатай холбогдуулан маш олон үйл ажиллагааг төлөвлөсөн байгаа. Тэр үйл ажиллагаанууд маань болохоор экскурс аяллуудыг маш ихээр явуулах. За, тэгээд ойр орчныхоо байгальтай танилцах.